За бид өмнөх удаагийн хичээлээр болохоор Vue.js-ийг CDN-ээр оруулж ирээд за мөн дэлгэцэн болохоор нэг иймэрхүү текстийг бол бичсэн. За энэ удаагийн хичээлээр болохоор Vue.js-ийг хэрхэн ажиллаж байгааг баг зэрэг яриад тэгээд нөгөө баг зэрэг Vue.js-тэй холбоотойгоор нэг карт бичиж үзье. Карт бай баг зэрэг динамик одоо датагаа фетч хийж аваад тэгээд түүнийг дэлгэцэнд харуулдаг. Тэгэхээр Vue.js-ийг хэрхэн ажиллах буюу одоо орчин цагийн JavaScript-үүд хэрхэн ажиллаж байгаа гайхамшигыг баг зэрэг танилцуулъя. Дараа нь би тусдан бичлэг хийж ярих ах. За орчин үеийн JavaScript-үүд яг яаж ажиллаж байгаа гэхээр одоо нэг иймэрхүү өөрсдөө таниулах маягтай иймэрхүү юуг явуулчихна. За манай Vue.js-ийн болохоор хоёр угалзаа алт байна. За энийг болохоор манай браузер маань яг иймэрхүү байдалтай хүлээж авч байгаа. Тэгснээ дараа нь одоо хэрэглээч мэдээж иймэрхүү хоёр угалзаалт харах юм бол нь одоо ойлгохгүй шүү дээ. Тийм болохоор шууд рендер хийхгүйгээр манай JavaScript код орж ирж шүү дээ. JavaScript код маань орж ирэнгүүтээ өөрийнхөө инстансыг үүсгэж байгаа. За инстанс гэдэг нь болохоор өөрийнхөө объектыг л үүсгэж байгаа зүйл янз бүрийн. Одоо жишээлбэл JavaScript-ийн болохоор энэ болохоор шинэ класс үүсгэж байна. За дараа нь болохоор хэдүүлээ энэ дэр объект яв буцааж байгаа шүү дээ. За EL гэдэг нь болохоор манайх элемент, энэхүү элемент нь болохоор манай API зааж байгаа. За дараа нь болохоор манай HTML маань бол гайхшигтэй. За энэ юу хоёр угалзаа алт вэ гэсэн чинь манай Vue.js маань наадах чи яг таних юм байна гэдээ одоо нэмэд нэртэй хувьсч оронд манайхаар хоёул лернийг тавьж байгаа. За дараа нь tutorial гэдэг оронд наадах чинь би ч гэсэн мэдээж тэгэнгүүтээ манай Vue.js-ийг тавьж байгаа. Тэгэхээр хоёр угалзаа алт тохиолдолд манай Vue.js заавал хувьсгч ч юм уу те эсвэл нэг функц ч юм уу эдгээрийг манай Vue.js-ийг төлөөлүүлээд байрлуулж байгаа гэсэн үг шүү дээ. За манай React-ийн хувьд болохоор энэ болохоор нэг угалзаа алттай байдаг. Жишээлбэл та бүхэн зарим нь мэдэх ах. За Django дээр болохоор хоёр угалзаа алттай. Өөр ямар хэл дээр л шууд дөрвөлжин алттай ч нэг иймэрхүү бас байдаг. Тэгэхээр энэ янз бүрийн хилээс шалтгаалаад өөр байж болно. Мөн та бүхэн энийг шууд өөрчилж болно өөртөө дуртайгаар. За дараагийн миний ярих байгаа зүйл болохоор за ерөөхдөө бүх JavaScript-ууд нэг иймэрхүү байдалд ажиллана. За хэдүүл шууд одоо дараагийн нэг зүйлийг үзье Vue.js-тэй холбоотой зүйлүүдийг. За одоо би энийг устгачиж дүр. Энэ болохоор нэг хэрэггүй байх шиж байна. За одоо хэдүүлээ хэрвээ би JavaScript кодуудаа энэ дээр үргэлжлүүлээд бичиж явах юм бол мэдээж маш их болно шүү дээ ингээд. Тийм болохоор хэдүүлээ HTML болон JavaScript хоёрыг хооронд нь салгачээ. За тэгэхэд бол би энэ дээр шинээр app.js гэдээ үүсгээд дараа нь би үнийгээ copy paste хийчээ. За заавал app гэдэг нэртэй байх шаардлагагүй энэ болохоор ямар ч нэртэй ч болно. За би үнийгээ болохоор саяных ингэ заагаад өгчээ. За тэгсэн тохиолдолд манай буцаад ажиллаж байна. За тэгэхээр манай хамгийн ихний хэсэг за Vue.js-ээр нэг иймэрхүү зүйл байгаа зөө. За хэд хэдэн одоо property гэж байгаа шүү дээ. За энэ дээр болохоор за жишээлбэл key value гэдэг шиг одоо EL гэдгээр манайхаар аль хэсэгт рендер хийхээ зааж байна. Зарим дараа нь дата хэсэгт болохоор манайхаар ямар хувьсгчийг үүсгэж байгаа гэдгийг ерөөхдөө харуулж асууг. За мөн дараа нь computed гэж байгаа. Дараа нь methods гэж байгаа. Тэгээд энэ хамаагүй шүү. За дараа нь болохоор watch гэж бас байгаа гэх мэтлээ. Эдгээрийг та бүхэн сурчих юм бол ерөөхдөө бүгдээрээ болоо явчихна. Тэгээ бусд нь гайгүй гэсэн. За хамгийн ихний дата хэсэг болохоор заавал нь функц шиг бол харагдаж байна. Заавал функцийн халбгүй та бүхэн зүгээр ингээд объект байдлаар ингээд бичиж бас болно. За би ингээд юм бол ялгааг бол ажиллана. За гэхдээ функцээр бичих юм бол та бүхэн баг зэрэг иймэрхүү даваа талтай. За та бүхэн энэ дээр жишээлбэл хувьсгч нэмж болно гэсэн үг. За би жишээлбэл full name гингүүтэй. За би баг өччихэ. За тэнгуүтээ би дараа нь энэ дээр хувьсгч дээр болохоор full name-ийг ингээд тавьчих болно гэсэн үг. За тэгээд за яг би нэг шууд ингээд хоёр салгах чи дөө. Запа энэ дээр тавиад ингээд тавьчих. За тэгээд энэ кодыг нуучих. За би энэ хэсэгт болохоор одоо саяныхаа тавьчих юм бол манайхаар саний ингээд харж байгаа шүү дээ. За манай хэрвээ би датага функц байдлаар бичих юм бол дараа нь энэ дээр нэг үйлдэл хийх боломжтой гэсэн үг байхгүй юу? За би энэ дээр жишээлбэл ингээд бла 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 ингээд бичих юм бол манайхаар ингээд шууд нэмэгдэх боломжтой. За хэрвээ би үнийг зүгээр одоо объект байдлаар бичих юм бол ямар нэгэн тим ойлголт авахгүй тавьсаж дээр зарлаж болохгүй. Шууд л одоо хувьсгаж байгаа утгуудыг явуулах шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр та бүхэн аль үед нь алийг ашиглахаа өөрөө бодорой. Гэхдээ миний хувьд болохоор хвчлэн шууд ингэ явчихдаг болохоор амар байдаг. За хэдүүлээ энэхүү сүүлийн хэсэгт болохоор нэг өөрсдийн картыг хийж үзье. Карт буюу нэг ажлын карт ч юм уу тиймэрхүү.
За би үүн дээр болохоор нэг div үүсгээд за түүн дээр болохоор класс дээр би cart гэдэг өгчээ. Би ч CSS-үүдийг аль хэдийн бичсэн байгаа шүү. Та бүхэн шууд нэг GitHub хуудсан дээр оронгууд copy paste-ийг авч болно гэсэн үг. За би хичээл энэ дээр cart өгөх юм бол манай cart маань шууд холуулж байна. Одоо энэ жишээлбэл эний орж ич чадсаг центрлж байгаа гэсэн үг. За би энэ CSS-тэй бол зуралдахгүй. За одоо хэдүүл юу гэхээр за би энэ дээр нэг зураг тавья. За би өөрийнхөө тэрний зургийг тавьснаас шууд энэ дээр байгаа нэг бэлүүний зургийг тавьчих. За бэлүүн гэхээс илүү зүгээр энэ зэн нүгний зургийг тавьчих. Би энэ линкийг аваад тэгээ энэ дээр copy paste хийх гэсэн үг. За тэгэхэд манайхаар за би image тэнгуүтээ одоо хэдүүлээ. Санал болохоор энэ хувьсгчийн утгыг би энэ дээр авах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Source гингүүтээ. Яг энэ одоо picture гэдэг хувьсгчийн утгыг энэ дээр тавина гэсэн үг шүү дээ. За тэгэхээр тул хэдүүлээ манай Vue.js дээр vi bind гэж байдаг. За ингүүтээ. За би picture гэдэг тавьчих. За манайхаар болохоор энэ яагаад байгаа вэ гэхээр Vue.js-ийн болохоор vi bind гэдэг key-н ямар нэгэн энэ дээр байгаа өгөгдлийг рендер хийж байгаа гэсэн. Одоо source-ийн оронд. Тэгэхээр манай source маань өөрөө picture гэдэг хувьсгчийн утгыг авчиж байгаа гэсэн. Би үүнийг консолыг харах юм бол консолын нэгэд харах юм бол манайхаар image-ийн source нь болохоор манай энэхүү утга байгаад яг ингэж байгаа гэсэн. За тэгэхээр би үүнийг яг хоо та бүхэн зүгээр энийг авчиж олно. Хэрвээ богинохон бичиж гэвэл та бүхэн шууд ингэ бичих болно гэсэн. Яг гоо байнгын энийг бичээд авах нь базарыг хуртуулаад байгаас тийм болохоор хэрэгтэй энийг би авчиж болно. Гэтэ энэ удаа ингэ өнгөрчээ. За би энэ дээр болохоор класс дээр би базарыг өөрчилсөн байгаа. Би жишээл энэ дээр gender гэчээ. За манайх энэ gender гэдэг нэртэй хувьсгч байхгүй болохоор хэвлээ gender дээр female гэчээ. За тэгэхэд манайхаар gender гэдэг female гэдэг нэртэй класс нь өөрөө нэг иймэрхүү бөөнийхөө болгоод базарыг хүрээтэй болгож байгаа гэсэн үг. За дараа нь хэдүүлээ нэрийг бичээ. За би өөрийнхөө нэрийг энэ дээр биччихэ. Би багаад. За дараа нь за би энэ дээр бас нэг класс байгаа лөө баггүй лөө. За дараа нь хэдүүлээ email-ийг бичээ. Email-ийг. За би үүнийг болохоор email болгоод за би hello аюу learn.com ч гэдэг нэг юмрхүү. Тэнгүүд одоо би энэ дээр гарч иж байгаа. За би үүний класс нь болохоор нэр биш үнийг email болгочих. Тэгэд нэг иймэрхүү сааралтай болж байгаа гэсэн үг байхгүй. За дараа нь хэдүүлээ нэг button бичээ. За button үүтээ change user ч юм уу тийм ингээд. Тэнгүүдээ класс нь болохоор button гэж тавьчих. За одоо нэг иймэрхүү карт болж байгаа зүг. За одоо хэдүүлээ яах вэ гэхээр би энэхүү button дарангууд хэрэглэжээ өөрчлөлтөд байл та тий. За тэхийн тул манайхаар Vue.js-ийн event гэж зүйл байгаа. Event буюу одоо янз бүрийн click event, жишээлбэл одоо хөдөлгөх, дарах, тий одоо mouse нэндээс гарах ч юм уу янз бүрийн event-үүд байгаа. За би event-үүдийг дараагийн хичээл дээр тусдан тайлбарлая. За ерөөдөө би event-ийг бичихийн тулд болохоор vi on гэдэг нэртэй ингэж бичих гэсэн таг нь. За би тэнгүүтээ энэ дээр click бичиж байна. За click хийгвэл одоо хэдүүл юу хийх вэ гэхээр за change user гэдэг нэртэй функцийг дуудъя зөө. За одоогоор иймэрхүү функц байхгүй тул хэдүүлээ methods гэж бичингүүтээ энэ дээр change user гэдэг нэртэй функц бичээд тэгээд үүн дээрээ clicked me ч юм уу те. За иймэрхүү биччихэ. За одоо хэдүүлээ консолоо гаргаад за энэ дээр дарах юм бол манайхаар энэ дээр харагдаж байна. Тийм байгаас одоо энэ функцийг дуудаж байгаа гэсэн үг. За энэхүү функцээс хэдүүлээ энэхүү нэр утгыг нь өөрчлөе л та те. За би тэхийн тул this zig name нь гингүүтээ changed name ч юм та нэмэрх болгочих. За одоо this гэхээр одоо манайхаар энэ ч өөрөө класс учраас хэдүүлээ энэхүү хувьсгч руу хандахын тулд одоо this гэдэг төлхөөрөөр хандж байгаа гэсэн үг. Тэгээд энэхүү утгыг ингээ өөрчилж байгаа. Би энэ дээр одоо дарах юм бол одоо иймэрхүү болж байгаа гэсэн үг шүү дээ. Манай хуудас маань бол ямар нэгэн байдлаар refresh хийгдэх шаардлагагүй. Бас маш энгийн байгааз. За хэрвээ за би сүүлийн дандаа React дээр хийгээд болохоор React-тайгаа их базарыг андуурах гэдээ яваад байна. Хэрвээ React-ийн хувьд болохоор тэ on click ч юм уу гэдэг event гэдэг шүү дээ. On click хийнгүүтээ шууд одоо ингээд базарыг урт болоод байдаг. Манай Vue.js болохоор маш энгийн хурдан байдаг гэсэн үг. Энгийн одоо анхан шатныханд илүү ойлгомжтой байдаг гэсэн үг шүү.
За би дараа нь болохоор тусад нэг харьцуулсан ч юм уу тиймэрхүү бичлэг гэж үзье. За одоо хэдүүлээ үүнийхээ бүх зүйлийг солиё. За this-ийн email нь болохоор одоо by-ийг оюулаар нь болгоод com дараа нь болохоор gender-ийн хэдүүлээ эрэхтэй болгоч зөө. За одоо би үүн дээр дарах юм бол манайхаар нэрийн солигдоод, мэйл нь солигдоод одоо та бүхэн анзаарч байвал хүрээн нас солигдсон байгаа. Хэрвээ эрэхтэй байх юм бол манайхаар ногоон хүрээтэй, хэрвээ эмэгтэй байх юм бол жоох яган дуу хүрээтэй байгаад. За энэ болохоор манайхаар классаар бол бичсэн байгаа CS дээр. За одоо хэдүүлээ методыг үзсэн юм чинь. За баг зэрэг API-аас шууд энэ дээр гарч ирж байгаа user-уудыг авдаг байлаа те. Энэ дээр гарч ирж байгаа. За тэгэхээр бол хэдүүлээ шууд эний API гэж оронгууд одоо нэг иймэрхүү дата буцаана. За үүнийг JavaScript дээр дуудаж аваад тэгээ энэ дээр орлуулад тавьчих. За тэгэхээр бол би энэ дээр async байдалтай бичиж за та бүхэн баг зэрэг JavaScript мэдж явах гэж нэ тий. За const data-г болохоор за би res гэж get хийгээд fetch https random user me API гэж бодож байна. За тэнгуүтэй const result тэнгуүтэй за би үүнийг болохоор res-ийн son болгоод хүлээ. Тэгээд хэдүүлээ үүнийг консолог хийгээд харъя. За би үүн дээр дарах юм бол манайхаар нэг иймэрхүү утга буцаж ирж байгаа. Results гэдэг одоо энэ keyboard шүү дээ, энэ дээр буцаж байгаа. Тэгэхээр бол одоо хэдүүлээ үүнийг ингээ авчиж болно. Results. За тэнгуүтээ одоо хэдүүлээ за биеийн дотор юу байгааг харах юм бол манайхаар энэ дээр харагдаж байна тий. За тэгэхээр бол би одоо нэр нь болохоор results-ийн name-ийнх нь last за first-ийг авчиж зөө. Тэгээд results-ийн энэ өөрөө юу юм бэ шүү? Array болохоор хэдүүлээ results-ийн тэгдгийн гэж орох хэрэгтэй юм байна. Тэгдгийн тэнгуүтэй би нэг копич. За нэр тэнгуүтэй email results-ийн шууд mail гэж ингээ орчих юм байна. Дараа нь болохоор зураг нь болохоор зураг нь ханаа. За энэ дээр харагдаж байна. За би зургийнх нь за large нь авчээ. Дараа нь хэдүүлээ рендер ихтэй баг зэрэг дүрслэл сайт авч байгаа гэсэн үг байна. За дараа нь gender нь болохоор gender нь хамгийн дээр байна. Энийг шууд ингээ авчна гэсэн үг. За одоо үүнийг би дарах юм бол манайхаар хэрэглэгчл маань ингээ сольж байгаа гэсэн. За хэдүүл энэ удаагийн бичлэгээр хэрэглэгчийн мэдээллийг аваад тэгээ хэдүүлээ рендер хийж харуулдаг зүйлг бол бич үзлээ. За магадгүй энэ хэсэг нь баг зэрэг хэрэггүй байсан байж болно. Гэхдээ хэдүүлээ дараагийн хичээл дээр үүнийг ашиглаад үүн дээр илүү UJS ойлголтуудыг нэмээд явах болохоор баг зэрэг дагаад явбал зүгээр ах гэж байна. За тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай.